болохоор амлаж үзэхгүй байсан. Бүр удасдаа бүр ижил хүчсэн тэмдэг мэмдэг авсан. Тэгээ манай нутгийнхан бол бид хоёрыг бол анхны их болохоор маш их хүндэлдэг, хайрладаг. Бид хоёроос хойш Мөнгөнболд гурван нөхөр байгаа. Замгүй хэрэгтэй манай Мөнгөнболд. Нутгийн олон хүнтэй гэр бүлэндээ юу эхнэрийнхээ баяртай байна. Эхнэрийнхээ баярын мэнд хүргэе. Төв аймгийн Баянчимин сумаас ирсэн хоёр хэр байна. Отгонзондоо Оюунчимэг, Наранчимэг гэдэг хоёр хүн байна. Тэгээ өнөөдөр 5 сарын 1-нд эхрүүдийн баяр болоод бид 5 сарынхаа 1-нд энэ аймаг сумдынхаа эхрүүд, хотынхоо эхрүүдтэй ингээд нийлээд өнөөдөр баяраа тэмдэглээд явж байна. Ингээд манайхаа юу Баянчимин маань 6 сарын 1-нд эхрүүдийн эх увсынхаа баяр, эхрүүдийнхээ баярын өдрийг бас тэмдэглэж байгаа. Ингээд бүх эхрүүдээ хүрэлцэн ирж цуглараараа гэж хэлье. Бүх эхрүүддээ эрүүл мэнд сайн сайхан хүсэн ерөөе. Бид хоёр Баянчимин сумын уугуул хоёр ихэр байна. Бид хоёр одоо Баянчаминтай хамгийн өндөр настайд нь орж байна. Тэгээ ерөөсөө Баянчимин улсын энэ ихрүүд их олон болсон байна. Хаал явна ихэр хүүхдүүд зөндөө болсон байна. Сүүлийн үед ер нь ихэр их өсөж байгаа байна. Хоёр ихэр байсан бол гурав дөрөв болсон байна. Их гоё байна. Энийг хараад сэтгэл тэнүү баяраа хийгээд явж байна. Одоо ингээд өнөөдрийнхөө баярыг үр хүүхдүүдтэй хань эзэнтэй ингээ баяраа тэмдэглэж явж талбай дээр сайхан байна гэдгийг хэлье. За ингээд жил жил болдог эхрүүдийнхээ баярт нь хоёр ээжигээ явуулдаг үр хүүхдүүдтэй бүгдээрэнд нь хайртай шүү. Хань ээжидээ хайртай шүү. Бид хоёрыг өдийгөөс өдий хэдэн жил дандаа эхрүүдийнхээ баярыг дэмжиж эхрүүдийнхээ баярт явуулж байдаг. Ар гэрдээ та хэдтэй юмаа хийж явдаг их баярлалаа. Үр хүүхдүүд нь бүгдээрэнд нь баярлалаа. Өнөөдөр одоо эхрүүдийн баяр 35 жилийн баяр болоод манай эхрүүдээ эрүүл энх урт насанд удаан жаргаарай гэж одоо эхрүүдээ хэлье дээ. Манай эхрүүд чинь хөөрхөн гурван ихэр байна. Дараа насангүй дэлж байна. Бид хэд их сайхан байлаа. Өнөөдөр сэтгэл их өндөр байна. Тэгээ Багануурын өмнө. Багануурын ихэр юм аа би. Тэгээ одоо нэг маань туссан болсон юм аа. Тэгээд одоо 3 жил болж байгаа. Тэгээд яг одоо ямар сэтгэлээр унтаад одоо ингээд хүмүүсээ бас сайхан байна. Хараад эхрүүдээ хараад сайхан сэтгэл өндөр байна. За сайн байцгаана уу. Манай хоёр ихрийг Батуудан Баттуул гэдэг. Одоо 3-нд 10 сар хүрнэ. Дээрээ нэг ахтай 4 настай. Тэгээд хоёр талаасаа ихрийн удамтай. Аав ээж талаасаа. Тэгээд ийм ихрүүд байна. Яг гоо их л гайхсан. Яг итгэж болж чадаагүй. Тэгээд анх бол эхний нэг эхлээ үзүүлэхэд бол нэг л байсан. Тэгээд 7 хоногийн дараа үзүүлэхэд хоёр ихэр гэж тэгээд яасан хоёр ихэр байна гэдэг. Яг их гайхаж байсан. Тэгээ ихрийн яг удам байна уу гэд үзсэн чинь хоёр талдаа ихрийн удамтай байсан. Ер нь яг шинэ жилээр яг мэдсэн ихэртэй болсон ингээд тэгээ би бүр итгэж өгөөгүй. Тэгээ дахиад явахын чинь хоёр ихэр байна гэж бүр сүүлдээ бүр ээж рүүгээ залгаад уйлж байсан байхгүй ээж хоёр ихэр гинэ. Тэгээ миний охин юунд ойлгоход байгаа хоёр ихэртэй болж байгаа юм байна гэд. Яг итгээгүй байж байгаа төрснийхөө дараа л итгэсэн. Энэ хорвоод хосоор ирнэ гэдэг чинь хамгийн гоё юм байна. Ижлээрээ ингээд хүрээд ирдэг. Тэгээ надад уг нь. Тэгээд бас нөгөө нэг юу хүүхдүүд ер нь тэгээд өөрсдөө нэг одоо өөрсдөө тийм аймар аз жаргалтай. Тэгээд өөрсдөө бараг л бүх юмаа дагуулад ирдэг. Ер нь тэр хүүхдээ болсондоо маш их баяртай байгаа. Тэр хүүхдүүд ер нь бол ховор байдаг. Ховор.